Бүгшлийн гаргалгаа нэвтрүүлгийн шин дугаарыг бид хан улс дүүргээс хөрвж байна. Нэвтрүүлэгт оролцогч нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч байгалмаа хан улс дүүргийнхаа иргэдтэй ажлаа тайлагнах уулзалтаас бид дүнгэж гарч ирээд байна. Энэ өдрийн мэнд төргий. Тэгэхээр уулзалтан дээр хан улс дүүргийн тогтчл бүтээн байгуулалтын ажлууд нэлээ яригдлаа. Цааш тийхэр төлөвлөж байгаа ажлуудаа бас та танилцууллаа. Тэгэхээр хан улс дүүргийнхаа хөгжлийг яаж харж байна? Хийж хэрэгжүүлж байгаа ажлаасаа бас бидэнтэй уулзвал. Тойрог дээр хийж байгаа уулзалтанд хүрэлцэн ирсэн тавханд бас баярлалаа. Тойрог дээр энэ өнгөрсөн жил хийгдсэн ажлуудын тухай ингээд иргэдтэй тайлангаа тавиад нэмээд одоо 19 онд энэ иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах орчныг сайжруулах хүрээнд өөрөө л дид үтс болон тогтчлтын хөрөнгө оруулалтын ажлууд ямархуу байдалтай төлөвлөгдөж байгаа вэ гэдэг тал дээр саналын сонсоод ингээд гарлаа л да. Өнөөдөр энэ хотын хөгжилд Улаанбаатар хот, ялангуяа хаан улс дүүргийн манд хот яг энэ иргэний оролцоо бүр зайлшгүй шаардлагатай энэ цаг үед бид нар тулж ирж байна. Тэгээ өнөөдрийн жишээлбэл энэ цэцэрлэгт хүрээлэн бол иргэнээс ингээд санал гараад энэ дээр байшин бариулахгүйгээр ингээд гол цэцэрлэгт төрөлн байгаар нь одоо өнөөдөр Улаанбаатар хотод бол ногоон байгууллагын хамгийн их шаардлагатай байна шүү дээ. Ингээд үлдээч чадсан нэг цэцэрлэгүүдийн нэг байгаа. Бидний одоо өдөр тутмын хотоо гоё болгож хийж байгаа ажилд айгүй гов нэмэртэй байдгаал да иргэдийн дуу хоолой. Тэр утгаараа бол ийм уулзалтууд бол чухал юм байна. Нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын хувьд гэх юм бол жил болгон орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө гэж тавигддаг. Тэгэхээр энэ мөнгөөр ихэвчлэн юм тогтчтой ажлуудыг хийдэг л дээ. Тэгэхээр өнөөдрийн уулзалтын хүрээнд би эрдэс гэрсэн саналыг энэ мөнгөнд зөндөө тарлаад юу хийж болох вэ гэдэг дээр ингээ санаа авахгүй жоо саналын сосгох жил ирсэн уулзалт байгаа юм л да. Тэгэхээр хаан улс дүүргэн нэгдүгээр хорооны тухай гэх юм бол 2018 онд бол засаг нийслэлийн засаг даргаас бол хамгийн сайн ажил нь явсан хороогоор сонгогдож 152-аас бол сонгогдож шагнагдсан ийм хороо байгаа. Одоо яг энэ жил бол ингээд онд амжаад хэрэгжиж байгаа нэг дунд сургууль 52-р сургуулийн өргөтгөлийн ажил байна. Хоёр цэцэрлэг буюу 53 ба 67-р цэцэрлэгийн өргөтгөлийн ажил байна. Тэгэхээр энэ жил бол энэ нэгдүгээр хорооны 120 мянгатад байгаа 1960-ад оны үед баригдсан орон сууцны барилгуудын гадаад фасадын ажлууд бас хэд хэдэн барилгын хүн Асаадыг ингээд шинжлэх ажлууд төсөлд бас тавигдцэн явж байна. Жижиг сажиг гэлтгүй ингээд саналын сонсоод явахгүй л тухайн яг иргэн бол мэдээд байдаг. Гэтэл бол хот дээр бол асуудал нэрхгүй байгаа ажлаа зөндөө өгдөг л да. Тэрийг ингээд гаргаж ирж хорон засаг даргатайгаа хамтраад ингээд хийхэд ийм уулзалт чухал байд юм аа. Би бол хан улс дүүргийн бол ирээдүйн хотын төв гэж бодож байгаа. Бид нэр одоо яарамгийн жишээлбэл ийм төв болчихно гэж бодоагүй штэ. Ер нь баг төв болох хандлагатай болчлоо. Одоо тийшээ хотын сархааны байр бас баригдана. Тэгээ ганцхан санаа зовж байгаа юм юу вэ гэхээр ингээд төв болоод сүрчл ийм бүс үүснэ дараа энэ зүрийн асуудлууд гараад ирэх вэ? Төвжрээд унах вэ? Бараг эхнээсээ төвжирчлээх шиг байна л да. Гэдэг асуудал байна. Тэгтэл энэ гаргалгаа нь юу юм бэ гэхээр төлөвлөлт нь анханасаа зөв байх хэвээр болж байна. За өнөөдөр Улаанбаатар хотод замын төвжирлийн асуудал ингээд маш хөндөгддөг тий. Тэгээд ингээд олон улсын хэмжээний судалгааны байгууллагыг ингээд аваад үзэхээр ер нь бол өчтэй 1000 хүн амд оногддог. Автомашины тоо ингээд 130-аас дээшээ ороод ирэнгүүт дугаарын хязгаарлалт хийд юм байна л да. Тэгээд 200-аас дээшээ болонгүйт бүсийн хязгаарлал ингээд яваад ороод ирт юм бил. Тэгэд өнөөдөр Улаанбаатар хот бол 200 орчим болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр төвийн хэсгээ хязгаарлах юм уу? Эсвэл одоо өөр нэг гаргалгаал гаж ирэхээс өөр аргагүй болчиход. Тэг хичнээн зам тавиад исэн гэсэн ингээд амжихгүй болчиход байна. Тэгэхээр бид нэр энэ дээр одоо цоо шин гаргалгаа гаргаж ирээд энийг ирээдүйг нь хараад ингээд төлөвлөөд зөв явах хэрэгтэй. Тэгэхээр би хаан уулыгаа энтэй бас ууж хэлэх гээд байгаа маань одоо бид нэр энэ дээр дид үтс байна, газар байна. Төлөвлөлтөө хийхдээ зөв явуулмаар байна. Өрштөндийн том нисэх онцны бодол баригдсан байгаа. Наашаага өрштөндөөс наашаага нэг 70 км-ийн зам дагуу 4-ийн сайхан бас зам тавигдсан байгаа. Энэ хэсэг бол тийшээгээ бол одоо үлцэд торол био гэдэг ингээд манай хаан улс дүүргийн нутаг дэвсгэрүүд байдаг. Тэгэхээр хаан улсын хөгжлөл үнэхээр уг нь бол гэрэл гэрээтэй боломжтой харагдаад байгаа. За одоо хамгийн халуун байгаа сэдв бол төрөөсөө орон сууцны
тухай журам байгаа. Энэ одоо дөнгөс сайхан батлагдал ингээд явлаа. Тэгэд энэ журам анханасаа зүг байж ажиллах төлөвлөл хөгжлөн зөв явах юм байна. Иргэд бол орон сууцнд орж ийн. За бараг 20-30 жилийн хийсэн одоо бараг л нэг хүний нэг одоо нийгмийн идэвхтэй амьдралын үе шүү дээ. Энийг зараад банкны зээл төлөнгөө орон сууц худалдаж авч ийн хөдлөх. Тэгэ энэ худалдаж авч байгаа үйл хөдлөх маань хэр найдвартай хөрөнгө оруулалт болж байна. Иргэд маань бол үйл хөдлөхийн одоо тэр барилгын зөвшөөрлийг бол авчаад байдаг. Гэтэл доод талд нь байгаа газрын эзэмшиж ашиглах эрх одоо болтол тухайн хөгжүүлэлтийг хийсэн одоо барилгын компани дээр ч юм эсвэл хувийн дээр ингээд яваад байгаа тохиолдол зөндөө байна шүү дээ. Тэгэхээр энийг бол одоо шинжилсэн энэ газрын холбогдох хуулиудаар хурдан баталж өгөөсэй гэж бодож байгаа. Өнөөдөр гэр оролтын дахин төлөвлөлт, хуучин барилгуудын дахин төлөвлөлтийн асуудлууд ороод ирдэг. Тэгэл энэ дээр яг нго газар эзэмшиж байгаа хүн юм бэл болдог. Иймэрхүү юмнууд хот дээр л нэлээ их дахин төлөвлөлт дээр байдсан байлээ. Тэгэхээр энэ дээр төлөвлөлт дээр нь маш сайн энэ мэрэгжлийн хүмүүс нь ажиллаад иргэдийн санаа бодлыг тусгаад олон улсын жишгээр ингэж явуулж стандартаа эргэж хараад ингээд явах шаардлагатай байна л тэр дээр харчин да. Одоо би танаас хотын хөгжлийн асуулт асуух гэж байна л да. Тэгэхээр нэг хот нэг стандарт гэд таны төвшүүлж байгаа энэ санаа санаачлагыг бас сонирхоод байна л да. Тэгэхээр хот стандарттай болсноор хөгжлийн шат яаж ахих вэ? Та яаж төсөөлж төлөвлөж байгаа вэ? Манай хот ингээд стандартгүй юм шиг бас ойлгож болохгүй. Өнөөдөр хотод нэг 670-ад норм норматив, 450-ад баха стандартууд байдаг. Яг хотын амьдралд ингээд хэрэгцээтэй. Өнөөдөр бол энэ стандартыг шинжлэх ёстой, шинжлэхдээ иргэнээсээ саналаад, иргэний оролцоотойгоор, иргэний хүсэлтэд нийцүүлээд, дээр нь яг тэр стандартын хэм хэмжээг дагаж, хэнгийн тодорхойлолтын дагуу үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа. Аж ахуйн нэгжүүд хувийн хвшлийн, хувийн секторын саналыг бас тусгаад, эндээ шинжлэх цаг үеийг тулгарчаад байгаа. Тул нэг стандарттай байвал илүү амьдрах орчин тохлог, илүү одоо бүтээнчтэй эдийн засгийн өрөөж өндөртэй хотын хөгжлөл явах ёстой юм аа гэдэг өнцгөөс ингээд хөндөж ирсэн л дээ. Хотын төвд амьдарч байгаа нэг иргэн өөр орчин л тий. Аа жоохон зайдуу болохоро бас нэг өөр дочлолтой ч юм уу ийм байж болохгүй нэгдүгээрт. Хоёрдугаарт нэгч иргэнд оногдож байгаа санхүүжилтийн дүн тий нэж иргэнд оногдож байгаа хувь нэмрээс нь шалтгаалаад энэ төсөв төлөвлөлтийг хийх ёстой юм аа гэдэг юм ал гаргаж ирсэн нэг хот нэг стандарт юм байна. Зөв стандарттай юм бол хөгжлийг хурдсаж яадаг. Хөгжлийн хурдыг л илэрхийлж байгаа тухайн салбарын. Барууны улс орнд хөгжилтэй газар бол стандарт нь ингээл ойр орхон шинжлэхэж явах тусмаа тухайн салбар хөгжиж байгаа нь харагдаад байдаг. Шинэ технологи орж ирдэг, шинэ бараа автоматхан орж ирдэг, чанаржтдаг. Тэгэд манайхан бол стандарт гэж ярихаар техникийн тодорхойлолт гэсэн ойлголт аваад байдаг. Гэтэл энэ бол техникийн тодорхойлолт гэхээсээ илүүтэй яаж ая тухтай зөв хим хэмжээгээр баригдсан хотод амьдрах вэ гэдэг ийм хэмжээний тухай ойлголт гэдэг өнцгөөс нь хармаар байгаа юм. Иргэдээ бас тийм зөв ойлголтыг өгмөр байгаа юм. Тэгэхээр стандартыг шинжилнэ гэдэг маань өөрөө хотын хөгжлийг бол илэрхийлээд байгаа аахгүй юу? Тэгээ тэр өнцгөөс нь иргэдээ ойлгуулад аж ахуй нэгжих тэгээ бас нэг зөв ойлголт өгөөд ингээд хэвшүүлээд явахгүй бол стандарт гэхээр л одоо төр засаг захиргааны байгууллага нь очиод ингээд шаардлага тавих гээд байгаа юм шиг торох гээд байгаа юм шиг буруу ойлголт яваад байна л да. Тийм биш ээ гэдгийг ингээд хэвшүүлж өгмөрөө. Улс орны хөгжлийн гарц бол гарц шийдэл бол техник технологийн хөгжил юм а гэдэг дээр бас маш олон улс орн санал нэгдэж байна. Ялангуяа Япон улс бол яг техник технологийн хөгжлөөр бол тэргүүлж штэ. Бид нар бол маш үнэтэй гар утас, маш үнэтэй одоо машиныг бол унж чадж байна. Тэгээ бид үйлдвэрлэж чадахгүй байна ч юм уу те. Тэгэхээр таны хувьд бол Япон улсад одоо мэрэгжил эзэмсэн хүний хувьд улсынхаа хөгжлийг ер нь яаж хардаг вэ? Ер нь улс орны хөгжил бол тухайн хувь хүнийх нь хөгжил юм байна гэж эргэл төсөлтгүй хүн итгэлтэйгээр боддог болсон байна.
Үнэхээр сайхан гар утас барьчаад ингээ явж байгаа мөртлөө шүлсээ газар хайчаад явуул дараа нь тэр шүлснээс нь те ямар ч халтур төвчин нарах юм байгаа. Тэр ойлголт тухай хөвний маань ингээд иргэн маань бас уусан байх хэрэгтэй байдаг шүү дээ. Тэгэхээр би улсынхаа хөгжлийг өнөөдөр яг ажил төрийн салбаруудыг ингээд харж байхад хамгийн их ашиг орлоготой байгаа нь мэдээж уул уурхайн салбар байна. Манай дотоодын нийгмийн ихэнхийг нь гаргаж байна. Гэтэ энэ олсон мөнгөөрөө бид нар зөвхөн зам тавиа, зөвхөн барилга бариад байх биш. Одоо яг хүнлэгөө чиглэсэн хөрөнгө оруулалтуудыг энэ мөнгнөөс бүр ингээд хөвлөлтлээд болж игэл хуурламаар байна. За хүний хүчлэлтэд юу орох вэ? Хамгийн түрүүнд эрүүл хүн. Эрүүл мэнд. Хоёрдугаарт нь боловсралтай залуу ял бэлтгэх хэрэгтэй. Бид нар бол хүнээ хөгжүүлнэ гэж яриад сургууль бариал хайчдаг байхгүй юу? Жигтгэн одоо хүрэх тийм хүний хөгжлөлт чиглэсэн хөрөнгө оруулалт soft loan гэж сүлээ үед ярьдаг болсон л да. Зөөлөн хөрөнгө оруулалтуудыг хийх шаардлага байна. Дээр нэмээд яг яалтчгүй энэ хотын хөгжил, дэд үтсийн хөгжүүлэгт чинь үндэсний мэрэгчлэгчтэнүүд, инженерүүд хэрэгтэй байгаа юм л да. Бид нэр бүх юм ингээд гадны улсаас зөвлөгөөг нь аваад хөгжөөд нэг 30 жил болж байгаа гэтэл бас болохгүй юм зөндөө ингээд үлдсэн байсан байна гэдэг анзаарч ш тэ. Тэгэхээр энэ дээр яг нэг өөр нэгэн сэтгэлтэй үндэсний мэрэгчлэгчтэн шаардлагатай байгаад байгаа. Тэгэд энэ хөгжлийг бол хийгээд явах мэрэгчлэгчнүүдэд бэлтгэх ажилт ингээд өөрийн хувь нэмрээ чадах хэмжээгээр ингээд оруулаад явж гээ. Монголд одоо сүүлийн үед нэвтрээд байгаа Косын Япон загварын инженерийн боловсролыг одоо Монголдөө нөтгшүүлэх ажлыг хийгээд нэг 3 жил болж байна л да. Косын загварын инженерийн боловсрол олгож байгаа нийтдээ Улаанбаатар хотод 3 сургууль байгаа. Тэрний нэгэн дээр ирсэн байж тань. Тэгэхээр энэ сургуулиудын маань жишээлбэл барилга механик, цахилгаан, хийм, биологийн чиглэлээр ингээд 15 настайгаас нь хүүхдүүдийг оруулаад сургаад 5 жилийн дараа ингээд си дипломтой одоо дэд бакалавр гэсэн зэрэгтэйгээр инженерийг төгсгөж гаргаж байгаа л да. Энэ жил одоо альбиасны анхны төсөлтөд хүмүүс бол гарч байна. Тэгээ би яагаад энийг яриад байна вэ гэхээр бодлогын том шийдвэр гаргал манай улс бол аюулгүй хурдан юм өвчих боломжууд харагдаад байна. Би бол яг нэг хүнийх нь хувийнх нь потенциалаар үзэл мөнгөлчүүд аюулгүй мундаг байхгүй. Манай одоо Японд төгссөн залуучууд дунд гуруула нийлээд ингээд нэг IT-ийн компани байгуулсан. Тэгээ жилдээ нэг 300 сая долларын ажлыг Японы компаниас аваад хийгээд ингээд явж байгаа залуучууд ч гэсэн зөндөө биш. Тэгэхээр энэ боломжийг нь бий болгохын тулд бодлогоор улсаас юугаар дэмжиж өгөх хэрэгтэй юм тий. Тэгнаа нэг том гоё хот маань өөрөө нэг том гоё инновацийн төвтэй болоод тэнд нь ингээд залуу мэрэгчлэнүүд ингээд бивнээсээ суралцсангаа ингээд хөгждөг тий. Тэгээд IT-ийн салбар руу ингээд хөгжөө явал өнөөдөр нэг мэрэгчлэлтний нэг монгол хүний дотоодын нийт төлбөр нь жилдээ 17,000 доллар болох бол ерөөс айгүй амархан асуудал бол чарагдаад байна. Тийм л гаргалгаанууд их жоохон хараад байна. Өөрөлдөл хайтек талтаа тэгээд нэгч бүтэмжээ өсгөх салбар юу байна вэ гэдэг өнцгөөс нь хараад бодлогын шийдвэрүүд харуул хэцүүгээр байна. Хөгжлийн гаргалгаа нэвтрүүлгийнхаа төгсгөлд бид оролцогчоос хөгжилд олон нийтийг уриалаач гэсэн ийм хүсэлтийг тавьж эхэлж байгаа. Тэгэхээр байгууллага төлөөлөгчөөс бас та ингээд олон нийтийг хөгжилд уриалаач гэвэл та ямар сэдвийг хөндөж бас уриалмаар байна? Уриалсан уриалаагүй сүлийн үед бол маш сайн иргэдийн оролцоо сайжирсан гэж бодож байгаа. Энэ маань нөгөө интернетийн хөгжил хэрэглээ өссөнтэй холбоотой байх. Хамгийн сүүлд бол сайшаалтай юм юу вэ гэхээр иргэд маань өөрсдөө уриалт болцсон байна. Хотоо гоё болохыг хөгжүүлье гэдэг. Тэрний нэг жишээлбэл яг бид читерийн сууж байгаа энэ цэсрэлэг түрээлэн дээр харагдсан 4 сарын 25-нд нийслэлтэй яар ингээд амьдарч байгаа орчноо цэвэрлэе гэсэн юм хөдөлгөөн өрнүүлсэн. Тэгтэл одоо манай энэ хажуу талын хороолд амьдардаг нэг иргэн маань 3 хүүхдэд дагуулаад гарч ирээд энэ цэсрэлэг түрээлэнд байгаа одоо хотын төсвөр ингээд өвчлөлтийн хийсэн ийм баримл амьдтыг бол угаасан байлээ. Тэр амьдтыг угаагаад ингээд гоё болсон ч тэрийг нь хараад 10-аад настай хүүхдүүд маш их ажралтай байгаа. Ингээд зургийг тавьчихсан байсан байхгүй юу? Тэгэхээр би бол энэ хотын хөгжилд бол иргэний оролцоо маш чухал юм аа. Тэгээ сүүлийн үед манай иргэд маань шүүмжлээ зогсохгүй өөрсдөө гар бие ингэж оролцдог болсон байна аа. Тэгэхээр бол би бол хотын маань хөгжил цаашдаа цэгцэрэх шатндаа байгаа. Хэдүүлээ хотоо гоё болгоход бол нэг тийм хөсө шаардахгүй гэж бодож байгаа шүү л гэж хэлмээр. Дэд үтс байна, газар байна, төлөвлөлтөө хийхдээ зөв явуулмаар байна. Зөв стандарттай юм бол хөгжлийг хурдсаж яадаг. Хөгжлийн хурдыг л илэрхийлж байгаа тухайн салбарын.